Өнөөдөр би та бүхэнд Христийн амьдралт бол бидний өдөр бүрийн найдвар юм а гэсэн сэдвээр би хэлснэ бүгд хаалцмаар. Өдрөө намайг дагаад хэлэх үү. Христийн амьдралт бол миний амьдралын өдөр бүрийн найдвар юм. Амен. Халлелуя. Бүгдэр хамт 1-р Коринт номын 15 дугаар бүлгээр бүгдэр хамтдаа гаргацгаах. 1-р Коринтын 15. 1-р Коринтын 15 дугаар бүлэг. За, Библийг өрсөн хүмүүс дэлгэцрүү анхаарлаа хандуулж байна. Энд бичээс багцлууд энд бас гарна. 1-р Коринт 15:12-оос 20-р эшлэл. За, би эндээс уншиж та бүхэнд дагуулад хараарай. Хэрв Христ үхэгстээс амьлуулагдсан гэж тунгаглагдсан бол та нарын дотор зарим нь үхэгстийн амьдал байхгүй гэж юунд ярина вэ? Үхэгстийн амьдал байхгүй бол Христ ч амьлуулагдаагүй болно. Христ амьлуулагдаагүй бол бидний тунхаглал хоосон, та нарын итгэл ч хоосон болно. Үнэн дээр үхэгсэд амьлуулагдаагүй бол түүний амьлуулаагүй Христийг тэр амьлуулсан гэж бид Бурхны гэрчлэснээрээ Бурхны хуурамч гэрчлэгчд болно. Учир нь үхэгсэд амьлуулагддаггүй бол Христ ч амьлуулагдаагүй болно. Христ амьлуулагдаагүй бол та нарын итгэл хоосон агаад та нар ч нүгэлдэ байсаар байна. Тэгвэл Христ дотор нойрсогдож мөн мөксөн болно. Бид зөвхөн энэ амьдралынхаа төлөө Христэд найдсан бол бид бүх хүмүүсээс хамгийн өрөвдөлтэй болно. Харин чухамдаа Христ үхэгстээс амьлуулагдсан бөгөөд нойрсогдсоос анхны үржимс мөн. За, өдөр 17 дугаар ишлэлийг одоо хамтдаа дахиад нэг харцгаая. 17 дугаар ишлэл дээр гэж Паул юу гэж хэлсэн бэ? Христ амьлуулагдаагүй бол та нарын юу хоосон гэж хэлсэн. Бидний эзэн амьлуулагдаагүй бол бид бид Happy Easter гэж хэлэхгүй гэсэн. Амьсан баярын мэнд гэж хэлэх шаардлагагүй болно гэсэн. Та бид энэ цуглаанд ингэж суух хэрэггүй болно гэсэн. Үнэн үү? Яг бид итгэл хоосон гэж хэлсэн. Мөн та нар юунда байсаар байна гэж хэлсэн бай. Та нар нүгэлтэй байсаар байна гэж хэлсэн. Христийн амьдлалт энэ сууж байгаа. Христийг өөрийнхөө амьдралд аврагч эзэн болгож хүлээж авсан хүн бүрийн хувьд тэдний амьд найдварно. Тэдний ерөөлт найдварно. Тэдний өдөр бүрийнх нь найдвар. Тэр амьд учраас би маргааштай цолгоон. Тэр амьд учраас бүх гонёг цолон. Юу гэдэг вэ? Та нар энэ дуу санаж байна уу? Тэр амьд учраас би маргааштай цолгоно гэж энэ дуу бичсэн хүн үлдв. Та бидний мэддэг нэгэн эртний сайхан хэм дуу байгаа тийм. Христ амьд учраас л бидэнд найдвар байгаа юм ах түнэр. Амен. Христ амьд учраас та бид нэгэн цагт Христийг үхлээс амьдуулсан тэр сүнс, тэр бурхан биднийг бас Христтэй адилхан амьдуулах тэр найдвар бидэнд байгаа юм. Амен үү? Халлелуя. Христ итгэл бол үхлээс биеэр амьдсан түүхэн Христийн амьдлал дээр тулгуурладаг итгэл үнэмшил байна. Энэ амьдлалт үгүй бол Христ итгэл үгүй хоосон гэж 1-р Коринтын 15:17 дээр хэлсэн. Тийм учраас та бид Христийн амьдралтыг ойлгох ёстой. Христийн амьдралт бидний амьдралтай салшгүй холбоотой учраас, итгэлийн амьдралтай салшгүй холбоотой учраас бид үүнд анхаарлаа хандуулах ёстой, хандуулах ёстой. Илч Паул 1-р Коринтын 15:17 дээр хэлэхдээ Христ амьлаагүй бол таны итгэл хоосон, та гэм нүгэлтээ хэвээр үлдэх байсан гэж хэлсэн. Өнөөдөр би та бүхэндээ Христийн амьлтын талаар хоёр санаан дээр өнөөдрийн номлог би танарт хүргэмээр байна. Эхнийх нь энэ бол Христийн амьлтыг үгүйсгдэг онлууд байгаа. За, би ерөнхийд нь энийг Христийн амьлалт нь түүхэн үйл явдал байсан гэдэг нэг гол санаан дээр базна. Харин хоёр дахь хэсэг нь Христийн амьлалт нь бидэнд өдөр бүрийн найдварыг өгдөө гэсэн илүү энэ номлогийн практик ач холбогдлыг би танарт танилцуулж хэлхийг хүсэж байна. Христийн амьлалт нь яагаад түүхэн үйл явдал байсныг би онцолж хэлхийг хүсэж байгаа гэвэл түүхэнд Христийн чуулганы түүхэн дотор сайн мэдээ бидний амьдралд ирсэн энэ бүх түүхэн цаг хугацаанд дотор Христийг үхлээс амьлаагүй гэдэг тэр нотлохыг маш олон бүлгүүд, секцүүд нотлох гэж гарах гэж оролддог байсан. Өөрөөр хэлбэл Христ ихний яриад байгаа Христ амьсан гэдэг энэ үннийг тед няцааж бодох юм бол тэдний итгэл яах гээд байна. Хоосон болох гээд байгаа учраас мөн үү? Тэдний итгэл утга учиргүй болох гээд байгаа учраас Христ амьлаагүй гэдэг талаар тэд нотлох гэж маш олон талаар оролцсон. Харамсалтай нь юу вэ? Үннийг нотлох хэрэгтэй юу?
үннийг нотлох хэрэггүй байдаг. Үнэн нотлох шаардлага байхгүй. Өнөөдөр би та нарт үнэн нотлох гэж энэ зогсоогүй. Харин би та нарт баримтыг танилцуулах гэж энэ зогсож байгаа. Амен үү? Христийн амлалтын талаар өгүүлсэн сайн мэдээний номонд өгүүлсэн тэр гайхалтай үннүүдийг би таныг олж хараад итгэлийнхээ амьдралд өнөөдөр Бурхантай алхаж байгаа алхаан дотор зоригжоосоо гэж би хүсэж өнөөдөр та бүхэнд энэ зүйлийг ярьж байна. Өөрөөр хэлбэл Христийн амлалтай холбоотой маш олон худал одоо онолт таамаглалууд байдаг. Тоо томшго олон байна. Би өнөөдөр эндээс зөвхөн томоохон хідэн төлөөлөл болсон хідэн онолыг би танарт цохис дуур тэ. Эхнийх нь Христийн амлалт байгаагүй энэ бол цуурхал байсан. Энэ бол худлаа цуурхал байсан гэж үздэг хүмүүс. Энэ хүмүүсийн хувьд хэсэг хүмүүс тийм үү Христийг насварс Христийн үхлийн дараа энэ цуурхлыг дэгдээсэн. Энэ бол түүхэнд байсан хамгийн шилдэг сенсац үлгэр домок гэж итгэдэг баг. Бүх цаг үеийн хамгийн шилдэг цуу яриа гэж энэ хүмүүс итгэдэг. Мөн хоёр дахь бүлэг хүмүүс нь Христ итгэлийн амлалт бол уран зөгнөл фантаз. Өөрөөр хэлбэл энэ бол уран сайхны зохиол гэж итгэж. Өөрөөр хэлбэл Есүсийн дагалдагч нар сэтгэл санаагаар унж гутраад тэднийг дагж исэн хүн нас барсан учраас тэд тийм үү? Тэр эвгүй байдлаас гарахын тулд яах нь вэ? Цуурхал тараасан гэж. Цуурхал тараагаа зогсохгүй тэд нар уран зөгнөлт зохиол бичсэн гэж үздэг. Христийн амлалтаа бол. За. Өөрөөр хэлбэл үүний эртний утга зохиолын аргачлал манай эртний 1-р зууны үед байсан утга зохиолын нэг аргачлал Есүсийн ярьдаг сайхан түүхүүдээс нь санаа авч хагаад хэсэг бүлэг хүмүүс сайхан зохиол бичсэн гэж үздэг хүмүүс. За энэ бол хоёр дахь томоохон бүлэглэл. За энэ хоёр бүлэглэл дотор ямар ямар итгэл үнэмшил онол сургаал явдгийг би жоохон задлаж ярина. Амлалт байгаагүй гэж хэлж байгаа тэр хүмүүсийг ерөнхийдөө скептик хүмүүс гэж хэлдэг. А бас натуралистууд гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл энэ бол натур онолынх юм буюу байгалийн онолд итгэж байгаа. Байгалаас ийм боломжгүй гэж үзэж байгаа хүмүүсийн тухай гэсэн. Өөрөөр бурхан байхгүй, бурханы ер бусын хүч чадал гэж байхгүй, амлалт гэж байхгүй гэж итгэдэг хүмүүсийн тухай гэсэн. Тэд Христийн үхлийн талаар юу гэж үзэж байгааг бол Христ жинхнээсээ өхөөгүй. Христ зүгээр маш их өвдсөн байх, зовсон байх. Тэгээд тэр зөвөрөөсөө болоод үхсэн мэт болсон гэж үзсэн. Өөрөөр хэлбэл Христ загалмай дээр яг өхөөгүй гэж үздэг хүмүүс байгаа шүү. Яагадгүй яг үхсэн гэж итгэчих юм бол яах гээд байна. Тэгэд амилтын нотлох хэрэгтэй болоод байна шүү. Амилтанд нь тайлбар хийж чадахгүй байгаа учраас энэ хүмүүс Христийг үхсэн гэж үхсэн мэт болсон гэж үздэг хүмүүс байх. Өөрөөр хэлбэл Христ загалмай дээр зовсон нь үнэн, түүхэн хүн байсан нь үнэн. Тийм. А гэхдээ тэр үхээгүй, үхсэн мэт болсон гэж. Тэгээд түүнийг үхээгүй байхад нь, сэрүүн байхад нь, амьд сэрүүн байхад нь яасан байх нь вэ? Сэрүүхэн булшинд тавьсан учраас Есүс босоод алхаа яваад өгсөн гэж тайлбарладаг байх. За. Энэ бол маш их хөнгөн дүгнэлт. А хөнгөн таамаглал. Хангалттай судалгаа хийгдээгүй дүгнэлт хийгдэв юм онол. Хоорондоо уялдаа холбоо маш муутай. Хэрвээ та нар натуралист хүмүүс тийм үү байгалийн энэ онолд итгэдэг хүмүүсийг хэрвээ бүх онолуудыг нь гаргаж ирээ та нар нэгтгэж байгаа бол тэд хизээш нэгтгэж чадахгүй. Яагаад гэвэл тэдний онолынх нь тэр хэсэг детал болгон хоорондоо зөрчилддөг. Өөрөөр хэлбэл бүх хилд нь онолоо тайлбарлах хэмжээний тэр дүгнэлтэнд хүрч чадаагүй хүмүүс гэсэн. Өөр тэдний онолыг өгүүлсэж байгаа дэмжигдэхгүй байгаа хэсгүүдийг тэд нэг зүгээр л шууд хүчээр төлөгдөг. Тэгээд ийм байх боломжгүй гэж үздэг байна. Тайлбар өгч чадахгүй байна гэсэн. Харин бид нар бичээсийн дагуу бид нар ямар тайлбарыг мэдэх вэ? Бид бичээсийн дагуу харах юм бол Христ нас барсан гэж хэлсэн. Энэ зөвхөн бичвэрийн хувьд үнэн байгаа зөвсөхгүй. Энд түүхэн үйл явдлын хувьд яг түүхийн баримтын хувьд энэ үйл явдал үнэн байсан. Есүсийг Ромын загалмай дээр цовдлсан. Ромын архив дотор өнөөдөр яг Христийн цаг үед Христийг шүүсэн шүүлттэй холбоотой баримт бичиг байна. Тэр ч байтугай Христийн шүүхэд түүний загалмайн дэргэд зогсож байсан 100 зэргийн даргын өчл түүний гэрчлэлийн үгс хүртэл тэр архив тэмдэглэгдсэн байдаг. Өөрөөр Ромын загалмай дээр Есүс нас барсан гэдэг маань өөрөө түүхэнд болсон үйл явдал, бодит үйл явдал. Мөн өөр нэг чухал нотлох юу вэ гэвэл
Ромын цэргүүд хизээч загламаа дээрээс үхээгүй нас бараагүй хүнийг загламаа дээрээс буулгадаг байсан. Одоо та харж байна уу? Натур онолд, байгалийн онолд итгэдэг хүмүүс үх тайлбарыг та харж байна. Тэд нар юу гэсэн бэ? Есүс үхсэн юм шиг харагдчихсан боловч жинхнээс үхээгүй байсан гэж үзэх. Гэтэл Ромын загламаа дээр хүмүүсийг цовдлох үед цэргүүд загламаанаас буулгах үед заавал яадаг байсан байггүй л шалгадаг байсан. Тэр хүн үнэхээр яг үхсэн үхээгүйг шалгадаг байсан. Шалгаад тэгээд яг амьсгал хураасныхан дараа загламаас буулгадаг байсан. Бүгд нэг хамтдаа бичээсээс харъя. Марк 16-ын 44-өөс 45 дээр ингэж хэлсэн. Пилат Есүсийг хэдийнэ үхсэнд гайхаж зуутын захирагчийг дуудаад түүний аль хэдийнэ үхсэн эсэхийг яасан гэж хэлсэн. Асуужээ гэж хэлсэн. Тэгээд зуутын захирагчаас энэ тухай баттай мэдээд юу гэж хэлсэн бэ? Пилат цогцсыг Йосефт өгөө гэж хэлсэн. Энд чи бичээс юуг нотолж байгаа бидэнд хэлж байгааг л зуутын захирагчаас хэлсэн тэр баталгааны дагуу тэр хүн үхсэн гэсэн тийм үү шинжилгээний бичгийг аваад тийм үү. Тэгээд яасан бэ? Тэгээд загалмаас одоо буулгаж болно. Цогцсыг одоо оршуулгад бэлдээ гэж хэлж байгаа. За, Йохан номын 19-ийн 31-ээс 35 дугаар ишлэлээр ингэж хэлсэн. Тэр өдөр нь бэлтгэлийн өдөр байсан бөгөө тэр өдөр гэж ямар өдрийн тухай лж байгаа? Есүсийг загалмаа дээр цогтлсон өдрийн тухай лж. Бид нар энэ 5 дахь өдөр сайн баасан гарагийн цогтралтыг хийсэн. Өөрөөр хэлбэл бэлтгэлийн өдөр гэдэг нь тухайн үеийн юдэн шашинтай хүмүүсийн хувьд тийм үү? Тэгэд амралтын өдөр сабаттад бэлтгийг бэлтгэж байгаа өмнөх өдрийг хэлж байгаа боيو. Тэгэд амралтын өдөр гэж бэм гарагт сабатыг тэмдэглэдэг байсан бол бэлтгэлийн өдөр нь баасан гараг. Тэгэхээр бидний эзэн хизээ загламаа дээр цогтлогдсон бэ гэвэл баасан гарагийн өглөө өглөөний 9 цагийн үед тэр цогтлогдоод үд дунд үдээс хойш 3 цаг хүртэл загламаа дээр тэр 6 цагийн турш та бидний нүглийн төлөө зовлон төхлийг төвчж загламаа дээр өнгөрүүлсэн. Тэр өдөр буюу баасан гарагийн бэлтгэлийн өдөр байсан бөгөөд амралтын өдөр цогцсуудыг загламаа дээр байлгахгүй гэж байгаа тийм үү? Яагаад гэвэл амралтын өдөр тийм учраас тэнцээ амралтын өдөр хинч юуш ажил хийх ёсгүй тийм хуультай байсан учраас амралтын өдөр загламаа дээр хүн буулгал энэ ажил тооцогдно. Тийм учраас яаж байгаа вэ гэвэл юдэн одоо ёс заншлийн дагуу түүнийг өмнө тийм үү бэлтгэлийн өдөр буулгаж байгаа тийм. За, юдэчүүд тэдний хөлийг хугалж тэднийг зайлуулахыг хинээс гуйсан гэж байна. Пилатаас гуйсан гэж хэлсэн. Цэргүүд ирээд Есүстэй хамт цовдлогдсон эхний болон нөгөө гэмт хэрэгтний хөлийг хугалсан ба. Яагаад хөлийг хугалж байгаа? Яагаад гэвэл загалмаа дээр цовдлогдсон хүмүүс яг цовдлогдох хугацаанд бүрэн гүйцэд амьсгал хураагаагүй байх тохиолдол их байдаг. Харин бидний эзэн Есүс Христ загалмаа дээр 6 цагийн туршид зовлон идлээд цэргүүд очиод түүнийг шалгах үед аль хэдийн амьсгал хураацсан байсан. Тийм учраас түүний хөлийг хуулах шаардлага болсон. Харин түүнийг шалгасан байгаа тийм. Түүнийг хавирга руу жадалж шалгасан. Мөн үү? Хөлийг яагаад хуулдаг байсан гэвэл би танарт тайлбарлая. Хүн модон загалмаа дээр цовдлогдох энэ аимшигтай өхөл бол Ромын эзэнт гүрэнд тийм үү? Цаг үед мөрөнд дэлхийн түүхэнд байсан хамгийн аимшигтай яргалал цуст цаазын ял. Ромын хүмүүс тэрч байх өөрөө Ромын иргэдэд энэ ялыг өгдөггүй байсан. Ромын иргэдэд хизээш модон заалан дээр цовдлоо байсан. Харин энэ аимшигтай гемт хэрэгтнийг цаазалдаг энэ цаазын ялыг гемгүй ариун нэгэн бурхны хүүд тэд оноорсон. Загламаа дээр цовдлогдох үед хүмүүс тийм гараа хөлө хадуулж байгаа тийм. Загламаа дээр цовдлогдсон хүн амьсгал авахын тулд хөлн дээр өндөх хэрэгцээтэй болдог. Өөрөөр хэлбэл өөшг рүүгээ баг зэргийн амьсгал оруулахын тулд хөлн дээр баг зэрэг өндөх хэрэгцээтэй болдог. Гэхдээ энэ асар их хүч маш их төвчээр өвдөлтийг мэдэрдэг гэсэн. Өөрөөр хэлбэл өндөж амьсгал авах тоолонд яадаг гэхээр асар их цус алдал яваад. Өөрөөр хэл хөлн дээр хатаасан дээр хүн өндөж байгаа учраас. Та нар боддоо хүн жижигхэн өргөс гарт чинь орох үед бид нар яадаг гэлээ. Тэгвэл хүсрий аимшигтай тэр муха хадаасаар тэ бидний эзнийг заалмаа дээр цовдлсон. Тэр хөлөө дэш өргөж амьсгал авах үед түүнээс асар их цус алдчихсан. Есүс 6 цагийн турш заалмаа цовдлогдсон. Есүс 7 үгий хэлсэн байна. Өнгөрсөн 5 дахь өдөр ирсэн хүмүүс бид нар хамтдаа Есүсийн заалмаа дээрс хэсгийн 7 үгийн талаар бид нар хамтдаа суралцсан. Яагаад хөлийг нь хугалдаг шалтгааныг одоо ойлгож байна? Яагаад хөл нь төр хүний эцсийн амьсгал авах эцсийн найдвар нь учраас.
цэргүүд ирээд хөлийг хуулж гэнэ гэдэг нь тэр хүн одоо амьсгалах ямар ч аргагүй болгож байна гэсэн. Тэгээд хөлийг хуглаад тэр гэмтнийг үхсэн гэж тооцдог гэсэн. Харин Есүсийг ингэж шалгахаар ирэх үед Есүс хараахан аль хэдийн яасан бэлээ? Амьсгал хураасан байсан. Өдөрөө цааш нь унш. Харин тэд Есүс дээр ирж хэдийн үхсэн байхыг нь үзээд хөлийг нь хугалсангүй гэж хэлсэн. Цэргүүдийн нэгэн түүний хажууг нь жадлахад цус ус гажлаа гэж хэлсэн. Харсан үүний гэрчлэв. Түүний гэрчлэл үнэн бөгөөд та нарыг ч мөн итгүүлэхийн тулд үнэн ярддаг гэдгээ тэр мэднэ гэж хэлсэн. А Йохан дээр яригдчих. Йохан хэлчих өөрөө би та нар итгүүлэхийн тулд энэ зүйлийг мэднэ. Үүнийг харсан хүн өөрөө гэрчилж байна гэж хэлсэн. Есүсийг загалмай дээр цовдлогдох үе түүний дэргэд байсан хэлчих Йохан. Түүнтэй хамт байсан түүний энэ хүү чиний ээж болно гэж хэлсэн Мэр. Есүс загалмай дээр хэлсэн дөрөвт хүүг буюу энэрлийн үг өөрхөө төрүүлсэн өсөгсөн тэр эмэгтэй тандаж хэлсэн тийм үү? Бас Йоханд тандаж хэлсэн үг гэдэг. Тэгээ энэ гэрчийн үг үнэн гэж хэлсэн. Би өөнийг өдөр харсан гэж хэлсэн. Тэгэхээр Христ үхээгүй гэж итгэж байгаа тэр нцаах гэж оролдож байгаа хүмүүс бид нар хангалттай тайлбар өгч чадна гэсэн. Христ нас орсон. Христ нас орсон учраас Христийн амьлалт яг амьсан гэдэг тэр үндэслэл маш тодорхой гарч ирж байгаа гэсэн. Ромын загалмай дээр хүмүүсийг яадаг байх нь тэд загалмаагаас буулгахтай заавал шалгаж ийж өгснийхэн дараа буулгадаг гэсэн. Энэ бол том баримт. Амьлалт уран зөгнөл байсан, фантаз байсан. Энэ бол утга зохиол, тийм үү? Дагалдагч нар сайхан зохиол бичсэн гэж итгэдэг хүмүүсийн хувьд бид нарт маш олон тайлбарыг өгч болно. Цөөхнөөсөн дурдвал Есүсийн семинар гэж нэрлэдэг, тийм үү? Jesus Seminary гэж нэрлэдэг. Бүлэглэл 1960-70-аад оны үед маш идэвхтэй Америкт дэгдсэн ба. Энэ бүлэг хүмүүс Есүсийн амьлтын талаар нууцлаг үлгэр домог гэдэг энэ сенсацийг, энэ ойлголтыг онлыг гаргаж ирсэн боловсруулсан. Есүсийн сургаалыг хэтрүүлэн дагагч нар тийм үү? Маш гайхалтай онцгой түүхийг зохиож, тэгээ цааш нь дэлгэрүүлсэн гэж энэ хүмүүс нотлох гэж оролцсон. Харин тайлбар нь маш энгийн. Яагаад гэвэл энэ Есүсийн сургаалыг цааш нь дэлгэрүүлсэн гэж хэлээд байгаа хүмүүс нь ямар нэгэн хүчтэй зүйл тэдний амьдралд болсон учраас л тэр хүчтэй сэтгэл хүчтэй зүйл үлдсэн учраас л тэд ийм их зүрх зоригтойгоор Ромын эзэнт гүрний үед сайн мэдэг цааш нь дэлгэрүүлсэн. Айж хулчилсан цөөхөн дагалдагчид яаж тийм зоригтойгоор Ромын эзэнт гүрний үед сайн мэдэг томхилсан бэ? Тэр үед Христ эзэн юм уу? Цэзар эзэн юм уу? Аль нэгэн сонг гэж хэлээд хэрвээ Христ гэж хэлвэл шууд цаазлах ялтай тийм нийгэмд, тийм цаг үед Ромын эзэнт гүрний үед тэд яаж ийм зоригтойгоор ганц нэг хүн биш маш олоолаа тэд зоригтойгоор Христийг сайн мэдэг дэлгэрүүлсэн бэ? Яагаад гэвэл тэдэнтэй нэг зүйл учирсан ба. Тэдний амьдралыг өөрчлөх зүйл болсон ба. За тэр нь юу вэ? Бид нар мэдчихэж байгаа, бид нар ярьж байгаа зүйл аа тэд Христийн амьсныг харсан учраас. Түүнийг амьдрах тал дээр дагалдагчид үнэндээ мдээгүй ойлгоогүй байсан нотлох Библиэлд олон байдаг. Өөрөөр хэлбэл Есүс амьлтынхаа тухай ярьж ирсэн гэсэн дагалдагчид тэрийг ойлгохгүй явж ирсэн тохиолдол зөндөө байсан. Тийм учраас амьлалтын энэ туршлага нь тэдэнд маш их онцгой зориг хүчийг өгсөн байх. Тэдний ихэнх нь итгэлийнх болмоос амиаг хүртэл зориулсан байх. Йохан элчээс босод бүх 10 элч 11 элч нар тэд яасан бэ? Бүгд итгэлээсээ болж амиа алдсан. Өөрөөр хэлбэл итгэлээсээ болж тийм ээ тэд амиа алдсан. Жам ёсоор өх нас ураагүй гэсэн. Есүсийн үхэл, буулш, амьлалт нь бүр анханасаа чуулганы дагалдагчдын анхны чуулган төрсөн тэр өдрөөс ахуулаад сайн мэдээний хамгийн цөм ойлголт болж ирсэн байна. Өөрөөр хэлбэл Петр босоод 3000 хүний өмнө анхны чуулган дээр номлох үед түүний номлын гол сэдэв бол буулш байсан, буулш хоосон байсан, тэгээ Христ амьсан гэдэг номлосон. Амьсан Христийг тэр номлосон. Хэрэв бид нар Есүсийн хожим Есүс дээр ирсэн итгэгч болсон дагалагчныг харах юм бол бид нар Яаков элчийг мэднэ. Есүсийн ах байсан. Хэрэв яг Есүсийг 3 жил дэлхий дээр үйлчлэл хийж байх үед Есүсийн ах Яаков хараахан итгэлд ирээгүй байсан. Харин Христийн амьлалтаас болоод Яаков
илж итгэлд ирсэн тухай бид бичээсээ сарж байна. Хожим нь Яаков Ерүсэлимийн чуулганы ахлагч болдог тийм үү? Тэгээ Яаковын бичсэн захидлыг бичсэн илч болдог. Энэ хүн Христийн үйлчлэл хийж байхдаа оригинал 12 дагалдагчийн нэг байгаад ба. Харин хожим Христийн амьсан амьлалтыг хараад тэр хүн итгэлд ирсэн. Саулыг бид нар мэднэ. Саул анх яадаг байсан бэлээ? Тэр Христийг хавчихч нэг юм байсан. Эсэргүүцэгч нэг юм байсан. Хавчин Христийх нэг хүүс тэмтэрнэ гэдээ явж ирсэн тийм. Тэр Дамаск явах замд яадаг вэ? Тэр амилсан Христтэй би уулзсан гэж хэлсэн. Илч Паул бидний хүмүүс уншсан Коринт номын 15 дугаар бүлэг дээр амилсан Христийг номолж байгаа тэр хүн бол энэ Илч Паул. Саул гэдэг нэртэй байсан хүн Христ итгээд Паул нэртэй болж нэр нь өөрчлөгдсөн. Йоханнас бусад бүх дагалдагчид итгэлийн хөдлөлөө цаанжлуулсан. Саул Христийн энэ сайн мэдээний төлөө зовсон бас тэр цаанжлуулсан. Яаков Илч тэр бас цаанжлуулсан. Яагаад? Хэрвээ тэд худлаа зүйлийн төлөө итгэж байсан бол тэд амиа өгтөл ингэж явах байсан юм уу? Хүн худлаа зүйлийн төлөө үхэж болох байх. Хүн худал зүйлийг үнэн гэж итгэснээсээ болоод үхэж болох байх. Гэхдээ худлаа гэдгийг мэдсээр байгаа зүйлийнхээ төлөө хүн амиа өхөө. Худлаа гэдгийг итгэсээр байгаа зүйлийнхээ төлөө хүн амиа өгөх хүртэл явах уу? Та бодоод үзнэ. Үгүй биз дээ. Тийм учраас Христийн дагалдагчдын итгэл, тэдний амьдрал, энэ өөрчлөгдсөн амьдрал бол Христийн амьлалтаа яахын аргагүй холбоотой. За өөр байгалийн онол тийм үү? Христ амьлаагүй гэж итгэдэг хүмүүсийн дунд байдаг нэг онол. Энэ бол тийм их газар аваагүй багахан зэргийн цөөхөн хэсэгт хамаардаг онол бол гифтнесийн онол. Өөрөвлөл Hallucination онол гэж хэлдэг номлол. Гифтнес өөрөвлөл загалмай дээр Есүс хүмүүсийг гифтнесдод тэгээд өөрийгөө яг амьлсан шиг харуулсан гэж итгэдэг юм онол. Энэ бол маш өнөөдөмтэй. Одоо тийм онол сургаал. Энийн тайлбар нь маш энгийн. Тийм үү? Гифтнесийг хизээж олон хүн дээр зэрэг хийж болохгүй гэдэг бид нар мэднэ, тийм үү? Хүн ховчилсан байгаар нэг хоёр хүн дээр гифтнес хийдэг байж магадгүй. Нийлэн тийм практик сураад хийж магадгүй. Гэхдээ зэрэг 500 хүнийг гифтнес хийж чадах уу? Сайн мэдээний номууд дээр Есүсийг нас оролтыг, түүний амьдралтыг 500 хүн зэрэг харсан гэж хэлсэн. Амен үү? Халелуя. 500 хүнийг зэрэг гифтнес хийх боломжгүй. Энэ боломжгүй зүйл. Өөр Христ амьлаагүй гэж итгэдэг хүмүүс өө тэгвэл Христийн шарилыг нь хэн нэгэн хулгайлцсан гэж үздэг онол. Энэ бол хамгийн эртний онол. Бүр манай хэрний 1-р зуунаас ахвалал явж ирсэн юм яриа ярьж байгаа онол. Өөрөвлөл Христийн шарилыг хулгайлсан гэдэг онол. Юудын үдирдэгчид Ромчууд эсвэл Ариматын Йосеф хулгайлсан байх боломжтой гэж үздсэн байна. Ариматын Йосеф гэж хэн бэлээ? Пилатас Есүсийн шарилыг хатан булшинд оршуулъя гэж зөвшөөр зогцсон зөвшөөрөл авч явсан тэр хүний тухай ярьж байгаа юм. Хэрвээ энэ шарилыг хулгайлах хэрэгцээ гарсан бол яах гэж яагаад гэдэг том асуулттай бид нар хариулт өгөх ёстой тийм үү? Хэн хулгайлсан гэж гэдэгтээ бас хамаатай. Хэн хулгайлсан гэж? За дайснууд нь хулгайлсан гэж үзье. Христийг загалмай дээр цовдлсон тухайн үеийн удирдэгч шашны удирдэгчд түүнийг хулгайсан, цогцыг хулгайсан гэвэл яагаад гэдэг асуулт гарч ирэн тийм үү? Яах гэж. Бид нар хамт нэг ишлэгийг хамт унш. Матай 27-ийн 62-оос 66 дээр ингэж хэлсэн. Бэлтгэлийн өдрийн дараах өдөр ахлах тахилчид ба фарисеучуд Пилатын цуглаад эрхмээ тэр мэхлэгч амьд байхдаа би 3 хоногийн дараа амьлна гэж хэлж байсныг бид санаж байна. Тиймээс шавнар нь ирж түүнийг хулгайлаад ард олонд тэр үхэхстээс амьлав гэж хэлүүлэхгүй тулд 3 дахь өдөр нь хүртэл булшиг хамгаалахыг тушаагач. Эс бөгөөс сүүлчийн мэхлэл нь эхнийхээсээ ч дор муу юм болно гэцгээлээ гэж хэлсэн. Христийг цаазалж байгаа, Христийг баримтчилж байгаа, Христийг цовдолж байгаа, Христэд хис хэрэг гүтгэж байгаа. Энэ бүх үйл явц бол бэлтгэлтэй хийгдсэн үйл ажиллагаа юм. Урдаас бэлтгэгдсэн үйл ажил, хувь дам биш. Зүгээр санамсаргүй гэв гэнтэн хүмүүс цовдол гээл, тийм үү? Барабиг чөлөөлгөл, барабиг суллаа, тийм болсон биш. Урдаас бэлтгэсэн. Олон жил бэлтгэсэн тэр төлөвлөгөөт ажил байсан. Энэ дэр гарч ийн тийм үү? Хэрвээ дайснууд нь түүний цогцыг
хулгайсан гэж үзэх юм бол яах гэж гэдэг асуулт гарч байна. Гэтэл бичээс тэр энэ ишил дээр тэр хүмүүсийн талаар юу хэлсэн бэ? Харин ч тэр хүмүүс хулгайлчихгүй гэж тийм үү хулгайсан гэдэг яриа гарахгүй. Тийм учраас манаарай гэж дайснууд нь хэлсэн ба. Тийм байгаа биз? Бүр ийм яриа дэгдэх хүн тул та нар сайн цэргүүдээр манаарай. Тэгээд лацтаарай тэр хадан бушиг гэж хэлсэн ба. Ингэсэн хүмүүс өөртөө хулгайлах уу? Дайснууд нь байж таарахгүй тийм. Найзууд нь Есүсийн дагалдагч нар түүний цогцыг хулгайсан гэж үзье. Тэгвэл яаж гэдэг асуултанд хариулах хэрэгтэй болно гэсэн. Яаж? 2-3 тооны хүчтэй маш хүнд үхэр чулуугаар тэр хадан булшиг таглаад тийм үү? Тэр бол 1-2 хүн гараараа өргөж дийлэхгүй. Магадгүй хороо цэрэгч өргөхөд маш хэцүү байх. Тэгэд бүхэл бүтэн салаа хороо цэрэг яасан бэ? Тэр манжаага тийм үү? Ягаад гэвэл шарилын хүмүүс улгаалаад Христ амилсан гэж суурхал тараах үе гэж тэд нар бэлтгэсэн учраас хацэргээр мануулж байгаа. Тэгэд яаж вэ? Дээр нь лац тавьсан ба Ромын лац тавьсан. Тэгвэл хэрвээ дагалдагч нь хэрвээ Ариматын Йосеф үнийг хулгайсан гэвэл яаж гэдэг асуултанд хариулах хэрэгтэй боломжгүй. Дайснууд нь бол яагаад гэдэгт хариулах хэрэгтэй тийм үү? Бас боломжгүй. Бүгд нэ Матай 28:13-аас 15-ыг хар. Энд дээр ингэж хэлсэн Матай 28:13-аас 15. Шавнарын шүн ирээд биднийг унтаж байх цаур түүнийг хулгайчглаа гэж та нар хэл. Захирагчийн сонорт энэ тухай хүрэх юм бол бид ятгаж та нарыг гайгаас мултлна гэв. Тэд мөнгийг аваад заасан ёсоор нь гүйцэтгэв. Энэ яриа юдэшүүдийн дунд энэ өдрийг хүртэл тархачаа гэж хэлсэн. Одоо яаж вэ? Одоо Есүсийг залмаа цовдсон шашны эрх баригчид удирдагч нар одоо өөрх арга зайлыг өөрчилж байгаа. Өөрөөр хэлбэл Христ амилсны дараа Христ амилсан гэж үнэн байж гэсэн тэр мөдөнд итгэхээс итгэхийн оронд харин тэд түүнийг хулгайлчихжээ гэж та нар хэл гэж манжсэн цэргүүдэд мөнгө өгсөн. Тэгээд мөнгө авсан хүмүүс нь яах вэ? Мөнгөнд тодтолдогцсон учраас тэд нар хүмүүст өө Есүсийн дагалдагчид шарилыг нь хулгайсан гэж зарладаг. Гэхдээ маш инээдтэй зүйл байгаа ч. Христ амлаа гэж итгэдэг зарим хүмүүс энэ бүх олон шалтгааны тайлбарыг гаргаж ирж тайлбарладаг. Зарим нь бүр инээтэй зүйлийг гаргаж ирдэг. Жишээлбэл 1995 нэг философч гүн хантан Роберт Грег Хавин гэдэг юу гэж хэлсэн байг. Ихрийн онол гэдэг зүйлийг санаачилсан. Өөрөөр хэлбэл Есүс Христ ихрийн өрөөсөн байсан гэж үтсэн. Төрөх үедээ энэ хоёр ихэр салчиж тэгээ Христийг загламаа дээр цовдгох үед нөгөө ихэр нь гараад ирсэн гэж үтсэн. Та нар бодтоо ямар гоё фантазтай, ямар гоё төсөөлөл вэ? Андуурсан булшны онол гэж байгаа. Өөрөөр хэлбэл эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд буруу булшин дээр очисон гэж үздэг онол. Эмэгтэйчүүд юм өглөө амралтын өдрийн өглөө үүрээр ирж биеийн тослох гэж ирсэн эмэгтэйчүүд булшин андуурсан гэж үздэг онол. Бид нар хамтдаа Библийг уншаа. Марк номын 15-ын 40-р ишлэлийг бид нар хамтдаа Харин Марк 15:47-р ишлэгийг харах юм бол яг энэ хүмүүс яг Христийг загламаа дээр цовдлж байгааг харж байгаа тэр гэрчнэр тэнд очисон хүмүүс гэж хэлж байгаа. Магдалины Мариа болон Йосин их Мариа түүний цогцыг хаан тавихыг юусан байна. Хаан тавихыг харжээ гэж хэлсэн. Нүдэн гэрчнэр байна. Цовдлогдсон газраас тун холгүй газар түүнийг оршуулсан гэдгийг энэ баримтууд нотолдог. Тийм учраас тэд буш андуурсан байх ямар ч үндэс лээ. Хамгийн дотн хайртай хүмүүсийнхэн булшиг андуурхаар хэмжээний тийм зүрх сэтгэлтэй хүмүүсийн нэмэгтэйчүүд байгааг тэд үнэхээр гашуудж ирсэн. Тийм учраас түүнийг үгсэн гэдгийг нь нотлох, түүнийг хадан булшинд оршуулсан гэдгийг нь нотлох хангалттай олон нүдэн гэрчүүд энд байсан. За, муслим онол гэж байгаа. Христ амьлаагүй гэдэг. Муслим хүмүүс амилалтанд итгэдэггүй, биеийн амилалтанд итгэдэггүй хүмүүс. Тийм учраас тэр хүмүүс Бурхан Есүсийг амилуулсан гэдэг онол байж таарахгүй гэж үзэж байгаа. Яг өөрсдийнхөө итгэл үнэмшлийн говьд тийм үү? Тийм учраас муслим онол дотор Бурхан Есүсийг зүгээр орлуулсан гэж үздэг. Өөрөлдөл Есүсийг орлуулсан гэж үздэг.
Есүс шиг нэгнийг яг тухайн үед өгөх үед нь Бурхан орлуулсан юм а гэж үзэж. Ягаад гэвэл тэд амьлданд итгэдэггүй учраас тэд Есүсийг үхсэн гэдэгт нь бас итгэхгүй байгаа гэсэн. Тэгэд тэдний ном болох Шуура номын 457-д юу гэж хэлсэн бэ гэвэл Аллагийн элч Майрын хүү аврагч Есүсийг бид үхэлд тушаасан гэж хэлсэн. Тэд түүнийг алаагүй. Тэд ч түүнийг цовдлоогүй. Харин тэд тэгсэн гэж бодон тэгсэн гэж бодсон гэж бичигдсэн. Та нар харж байна уу? Тэгсэн гэж бодсон гэж хэлж байгаа. Орлуулсан тийм үү? Тэнд чи яг тийм жинхнээсээ тэгсэн гэж. Тэгээд Шуура номын 458 дээр нь юу гэж хэлж байгааг хэлэхээр Аалла түүнийг өөртөө авсан гэж бичигдсэн. Түр орлуулчаад Есүс шиг нэг хүнийг орлуулчаад тэгээ буцаагаад Бурхан авсан. Тэгэхээр энэ бол амьбийн амьлтанд итгэхгүй байгаа онл сургаалаас өөдөө тайлбар хийж байгаа тайлбар. Ахтунара Христ итгэлийнхний хөдөлгөөн түүний үхэл шарилаас болоод тийм үү? Тун яг үнэндээ бол тун хурднаас харьнаж энэ хөдөлгөөн цааш өрнөхгүй байх бүрэн боломжтой байсан. Христ амьсан учраас энэ мэдээ цаашаа тийм асар хурдстай байр дэлхийн хамгийн хүнд цэгээс дэлхийн хязгаар хүртэл тарсан байх боломжтой. Илч Паул 1-р Коринт 15 дээр бид нар энэ номлог эхлэлтэй уншсан эшлэл дээр түүний бүр шиг хоосон байсан гэж тэр томхорсон байна. Энэ бус хоосон байсан тэр Ерүсалимаас дагалдагчд Христийн саймлыг томхорсон, Христийн амилтыг томхорсон гэдгийг та санаар. Өөрөөр хэлбэл өөр хаа нэг газар очоод Ерүсалимыг орхичоод өөр газар очоод тэд Христ амилсан гэж ярьж яваагүй байх. Харин Христийн бус хоосон байсан тэр газраас тэд Христ амилсан гэдэг мэдээг дэлхийд тайр зарлан томхорсон. Амен үү? Амен. Ром номонд илч Паул Христийн амилтыг инхүү томхорсон. За Христийн амилтыг түүхэн биш байсан гэж үздэг хүмүүс бас эмэгтэйчүүдтэй холбоотой зарим нэг дүгнэлтийг гаргаж ирдэг. За би маш хурдан энийг хэлээд цааш явъя. Эмэгтэй хүн эхэлж буш хоосон байсныг харсан гэж бичээстэр хэлсэн. Энэ бол бас л баримт баг. 1-р зууны үед Юдейн ахуй соёл дотор эмэгтэй хүн хууль осны гэрч хизээш болж чадахгүй байсан. Шүүхэд гэрчээр дуудагдах боломжгүй тийм статусгүй байсан. Гэтэл Библи маш цочирдмоор үннийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл амилсан Есүсийг хамгийн анх харсан хүмүүс нь гэрчнэр нь эмэгтэй хүмүүс байсан гэж байна. Хэрвээ анхны дагалдагчид Христийн амилтанд хүмүүсийг итгүүлэхийг хүссэн бол энэ стратеги нь маш их асуудалтай стратеги. Яагаад гэвэл явахгүй стратеги. Тийм ба үү? Тактик нь. Хэрвээ тэд үнэхээр л хүмүүс сенсас дэгдэж Христ тийм үү? Одоо амилсан гэдэг зохиол бичсэн бол тэд энэ стратегт эмэгтэйчүүд анхны гэрч байсан гэж бичих юм бол энэ цаашаа ямар ч явахгүй тийм санаа байсан. Гэтэл яагаад эмэгтэйчүүд анхаарч байгаа? Яг түүхэн тийм юм болсон учраас л эмэгтэйчүүд ихэж харсан гэж бичсэн. Мөн үү? Хэрв хоосон булш нь уран зөвнөл санаа байсан бол эмэгтэй хүн гэрчлэх нь тийм шоновчтой санаа биш болж таарна. Ингиж тэмдэглэгдсэн цорын ганц шалтгаан бол түүнийг эхлээд эмэгтэй хүн харсан учраас л түүнийг инхүү бичсэн. Мөн бас нэг томоохон нотлого бол бидний итгэл бишрэл эзний өдөр гэдэг энэ өдрөлө шилцсэнтэй холбоотой. Яагаад? Яагаад Христ загламд төр цовдлох өдрийн хүртэл сапот тэмдэглэжсэн хүмүүс түүнээс хойш 40-50 өдрийн дараанаас тэд нэм гарагт эзний өдрийг тэмдэглэдэг болчихвэ. Чуулган цогцлолт яагаад нэм гарагт 7 өдрийн эхний өдөр цогцлолдог болчихвэ? Энэ бол том нотлого. Яагаад гэвэл Христийн амилттай холбоотой учраас. Амен үү. Баасан гарагт эзэн цовдлогдсон. Тэр сабат буюу Юдейн бэм гарагт тэр булшинд байш. Харин эзний өдөр буюу түүнийг амилуулсан тэр 7 хоногийн эхний өдрийн өглөө үүрээр эзэн булшинд байгаагүй. Тэр аль хэдийн тэр үүр цахаас өмнө тэр амилуулагдсан байс. Тийм учраас бид нар элчнэрийн тунхаг дээр бид нар уншдаг тийм үү? Христ нас барж булшинд ороод 3 хоногийн дотор үхлээс амьсан гэж. 3 хоногийн дараа биш. Тийм бааз. Та нар цаг хугацааг нь харъл 3 хоногийн дотор. 3 хоногийн дараа биш. Дотор. Амьсныхаа дараа Христ өөрийгөө харуулсан маш олон тохиолдлыг бүр Библиэлд 13 тусдаа үйл явдлуудыг шинэ гэрээнд бичиж тэмдэглэсэн байна. Христ амьсныхаа дараа хүмүүст дагалдагч нартаа хүмүүст харагдчихсэн
13 удаагийн тусдаа тохиолдлыг бичээсээр тэмдэглэсэн. За энийг та дараа нь судалж байна. Өөрөвл Есүс өөр өөр цагт өөр өөр газарт хүмүүст уулзсан гэсэн. Зарим нь хувьчилсан, зарим нь бүлэг дотор Есүс уулзсан гэсэн. 40 өдрийн турш. Яагаад Есүс ийм зүйл байсан? Зүйл хийсэн бай. Яагаад тэр 40-50 өдөр шууд амьлаа тэнгэрт одоог ийм зүйл хийсэн? Түүнд төлөвлөгөө байсан, түүнд ажил байсан, зориг байсан. Тэр тэнгэрийн улс руу явах гэж байгаа учраас өөрөө дагалдагч нартай тэднийг зоригжуулах, тэдэнд заах хэрэгцээ байсан. Мөн магадгүй түүнийг хулгайлцсан гэдэг яриа. Тийм үү? Газар авч тэр үед тийм хуурамч сенсац гэдэггүй бол магадгүй Христийн тэр 40 хоногийн дэлхий дээр байсан шалтгаан бол магадгүй түүнд хангалттай өөх нотлогоо болохын тулд байсан юм билээ. Энэ бол баттай биш, сайн мэдв. Гэтэ тийм таавал байх боломжтой. Дагалдагчид яагаад гэвэл жинхнээсээ амьлнанд итгээгүй байсан, тийм үү? Христийг амьлсны дараа амьлхын өмнө тэд амьлна гэдэгт итгээгүй явж байсан. Амьлсныхаа дараа уулзах үед тэд зарим Томсоос ахуулаад эргэлзэж байсан бид нар мэдчихэж байгаа, тийм үү? Тэгэхээр тэр бүх эргэлзээг сарниулахын тулд тэр өөрийгөө дахин дахин нотлохын тулд 40 өдрийн турш тэр 13 удаагийн тохиолдлоор тэр өөрийнхөө дагалдагчид уулзж байсан. Бичээс бичвэрийн баттай баримтууд биднэрт хангалттай байгаа. Нүдэн гэрчнэрийн гэрчнэ биднэрт хангалттай байна. 5600 гаруй грек гар бичмэл бидэнд байгаа. Христийн амилтыг нотолж байгаа. Энэ бол шинэ гэрээний их сурвалж болох баримт бичгүүд гэсэн. Дэлхийн өөр ямар шашинд 5600 их сурвалжтай шашны ном зохиол байхгүй хатаа нар. Амен үү? Ганцхан Христ итгэл дотор, Христ амилсан түүх дотор, Христийн ирэлт дотор энэ түүхийг агуулсан бичиг баримт бид нар 5600 гэрэг их бичмэл их хэл дээр бидний гар дээр байна гэсэн. Энийг үгүйсгэж чадахгүй гэсэн. Христийн амилт бидэнд бидний өдөр бүрийн итгэлийн амьдралд найдварыг өгдөг. Бүгдээ хамт Ром номын 4:23-25-ыг бүгдээ хамт харцгаая. Би номлынхаа 2 дахь хэсгээр ирж энэ хэсэг богинохан байх болно. Би хэдэн ишл уншин та нарыг ятган тэгээд бүгд хамт залбирлаа ирнэ. Ромын 4:23-25. Тэр ийм тооцогдсон гэсэн нь зөвхөн түүний тухай биш, битсэн биш. Эзэн Есүсийг мань үхэхдээс амьдлуулсан түүнд мөн итгэх хиний төлөө гэж хэлсэн бэ? Таны төлөө, бас бидний төлөө юм гэж хэлсэн. Христийн амьдралт өө энэ тэр бурхантай холбоотой, зөвхөн Есүстэй холбоотой асуудал. Миний амьдралд хамаагүй гэж итгэж ч үзэж болохгүй гэсэн. Энэ нь таны төлөө бас энэ зүйлийг хийсэн гэж хэлсэн. Бидний хилэнцээс болж Есүс тушаагдсан бөгөөд биднийг зүтгэхийн төлөө яасан гэж хэлсэн. Амьлсан гэж хэлсэн. Биднийг зүтгэхийн төлөө амьлсан гэж хэлсэн. Есүс амьлсан учраас бид зүтгэгдэж байгаа. Бид аврагдаж байгаа. Тэр зүвтгэл бидний амьдралд ирсэн гэсэн. Одоогоос хэдхэн 7 өдөр бид зүвтгэлийн талаар Христийн загалмайн үйлсийн талаар маш детал хэсгүүдийг бид Ром номын 3 дугаар бүлгээс хамтдаа судалсан байна. Бүгдээ хамтдаа цааш нь Ромын 6-гийн 4-11-р ишлэлийг хамтдаа унш. Тийм бид үхэл рүү баптизм хүртснээр түүнтэй хамт оршуулгдсан учраас эцгийн алдраар Христ хөхсдөөс амьдлуулагдсны адил бид мөн шин амийн дотор явах юм аа гэж хэлсэн. Одоо энэ таны өдөр бүрийн амьдралтай холбоотой зүйл гарч байна уу? Христ үхэхдээс амьлуулагдсны адил бид мөн шин амийн дотор явах ёстой. Явах юм аа гэж, явахын тулд таа гэж. Христийн загалмай дээр бидний хуучин амьдрал өгсөн, нүгэлт өгсөн. Бид нар Христийн амьлтын хамтар шин ам амьдралыг бурхнаас хүлээж авсан. Тийм учраас бид шин бүтээл болдог. Харагтан хуучин үгүй болж бид шин болсон гэж хэлснүг айлддаг. Бид нар цааш нь харъя 5 дугаар ишлэл. Учир нь хэрэв бид түүний үхэлтэй адил байдал холбогдсон юм бол мэдээж бас түүний амьлалтай ч адил байдалд холбогдох болно гэж хэлсэн. Ингэхдээ хойшд бидний нүгэлд болчлуулгүй бидний нүглийн биеийг хүчингүй болгохын тулд хуучин хүн маань түүнтэй хамт цовдлогсныг бид мэдтгэе гэж хэлсэн. Учир нь үхсэн нүглээс чөлөөлөгдсөн гэж хэлсэн. Хэр бид Христтэй хамт үхсэн бол мөн түүнтэй хамт амьдрах болно гэдэгтээ бид итгэдэгэ гэж хэлж байна. Христ үхэхдээ амьдлуулагдсан тул дахиж хизээж үхэхгүйг бид мэднэ. Үхэл цаашид түүнийг захирахгүй.
Учир нь түүний үгсэн үхлийн хувь тэр нэг удаа нүгэлд үхсэн бөгөөд харин түүний амьдрдаг амьдралын хувь тэр бурханд амьдрдаг гэж хэлсэн. Түүнчлэн та нар өөрсдөө нүгэлд үхсэн боловч бурханд Христ Есүсээр амьд байгаагаа тооц гэж хэлж байгаа. Одоо та нар харж байгаа Рич Паул Ром номон дээр теологийн энэ зөвхөн дотор тийм үү бидний зөвтгөл зөвтгсөн тэр шалтгаануудын талаар яриад ялангуяа Ромын 6 дугаар бүлэг дээр бидний ариусх амьдралтай холбоотой зүйлсийг ярьж эхэлж байгаа. Тийм учраас тэр бидний юу түүнтэй хамт өгсөн юун дотор бид өнөөдөр амьд байгаа гэдэг зүйлийг харьцуулж ярьж эхэлж байгаа. Тэгээ Ромын 7 дугаар бүлэг дээр очих юм бол тэнд маш том адрамата асуудал гарч ирдэ. Хүний хоёр мөн чанарын тухай гарч ирдэ. Христийн амьлалт та бидний өдөр бүрийн амьдралтай юм салшгүй холбоотой. Ач холбогдолтой. Христийн амьлалт байгаа учраас бидэнд энэ өдөр бүрийнхээ амьдралыг утга учиртайгаар Христийн төлөө ажиллах, үйлчлэх тэр найдвар бидний амьдралд ирж байгаа гэсэн. Амен уу. Христ тэр амьлаг бол та бидний бүх итгэл хоосон. Та бидний хийж байгаа зан үйл, залбирал, Библийн судлал энэ бүхэн бүгдээрээ шашны хоосон зан үйл болно гэсэн. Христ амьлсан. Тийм учраас бидэнд найдвар баг. Ром номын 8 дугаар бүлэг дээр Элч Паул бидэнд өгсөн туслагчийн талаар хэлсэн. Тэгээд мөн Тэнгэрт зуучилж байгаа амьд Христийн тухай хэлэхдээ тэр ингэж хэлсэн. Ромын 8 дугаар бүлэг үгээр бүгд хамт харцгаа. Ром 8:31-ээс 39-ийг бүгдээрээ хамт маш хурдан энэ ишлүүдийг уншъя. Тэгвэл бид эдгээр зүйлийн тухайд юу хэлэх вэ? Хэрв бурхан бидний талд юм бол хэн биднийг эсэргүүцэх вэ? Тэр өөрийн хүг харамлалгүй харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх вүлээ? Хэн бурханы сонгосон хүмүүсийг буруутгах вэ? Бурхан бол зөвтгөгч нэг юм. Ялалтдаг нь хэн юм бэ? Христ Есүс нь үхээд бүр амьлуулагдсан. Бурхны баруун талд буй бидний төлөө яаж байгаа гэж хэлсэн бэ? Зуучлан гож байгаа гэж хэлсэн. Цааш нь бүдэр харъя. Хэн бидний Христийн хайраас салах юм бэ? Гамшиггүй, шахалтгүй, хавчлаггүй, үлсэглэнүү, нүцгэрлүү, аюулгүй, илдүү. Таны төлөө бид бүхэл өдржингөө хятуулж, нэдлэгдэх хонь метр бид тооцогдож гэж бичигдсэн юм аа. Харин бид энэ бүхний дотор бидний хайрладаг түүгээр дамжин давуулан дийлдэг. Учир нь үхэлч, амьч, тэнгэр элч нарч, эрх баригчд ч, өнөөгийн юмсч, эрх юмсч, хүчч, өндөрч, гүнч, өөр ямарч бүтээл бидний эзэн Христ Есүсийн доторх бурхны хайраас биднийг салгаж чадахгүй гэдэгт би бат итгэлтэй байна. Ахトゥ нараа, буруутах гэж юм бэ? Таныг Христэд итгэснэ хэн буруутах гэж байгаа юм бэ? Таны аав эцэг эх чинь үү? Магадгүй энд байгаа нартай хүмүүс та нарыг үр хүүхдүүд таныг боруутгах гэж байна уу? Харин өнөөдөр би тань сайн мэдээд болгоё. Таныг зөвтгөгч нэг юм байна. Тэнгэрийн улсад амьлуулагдсан, Тэнгэрийн улсаас таны төлөө зуучлан байгаа өмгөөлөгч нэг юм байна гэж энэ шүлтэр хэлсэн. Хин таныг боруутгах чадах вэ? Хин таныг яллах юм байна гэж хэлсэн. Мөн эзний өгөн дээр хэлсэн тийм үү? Бидний өдр шүнгүү ахтуусыг боруутгах ч гэдэг нэг боруутгах байгаа гэж хэлсэн. Тэр их ингэж хэлэх юм бэлээ? Сатан муу юм шинсэ гэж хэлсэн. Хэрвээ та хэн нэгнийг тийм үү? Буруутгах өвчтэй болчиход байгаа бол та өөрийгөө би яг хэний үр удам болчиход байна гэдэг анзаар харах хэрэгтэй гэсэн. Яагаад гэвэл Библиэл тэр буруутгах ш нэгнийг сатан гэж хэлсэн. Тэр бол мэхлэгч, заллигч, алуурч, анхнаасаа алуурч, мэхлэгч байсан гэж. Тэр өдр шүнгүүгээр ахтуусыг буруутгадаг гэж хэлсэн. Хэрвээ та буруутгал хотголдох юм бол та яг дайсны хийдэг энэ мэхлийн ажил дотор оролцоно гэсэн. Хэн биднийг буруутгах юм бэ ахトゥ нараа? Хэн биднийг яллах юм бэ? Бурхан биднийг зөвтгөгч гэж хэлсэн. Хүүгийнхээ дотор үнгүүгээр, нэгүслэр тэр биднийг зөвтгсөн гэж хэлсэн. Амен уу? Амен. Эзэн амьд тийм учраас бидэнд итгэлээр амьдрах найдвар байгаа ахトゥ нараа. Амен уу? Христ энэ хайраас хэн биднийг салгаж чадах вэ? Эзэн амь. Бидэнд өмгөөлөгч байгаа. Бидний өмнө өдр шүнгүүгээр зуучсан залбирч тахилч бидний төлөө Тэнгэрээс энэ үйлчлэлийг хийж байгаа. Амен. Халелуя. Бүгд Христний өмнөрөө залбирцгаая.